хөрлийн дарга эрхэм гүшүүдээ эдийн засгийн байнгын хороонд хороо санхүүгийн зохицуулалт хорооны эрх зүйн байдлын тухай хуулийн 11-р зүйлийн 11.2, 11.3 дахь хэсэг, 15-р зүйлийн 15.1 хэсэг, Улсын хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хуулийн 45-р зүйлийн 45.1 хэсгийг тус тус үндэслэн санхүүгийн зохицуулалт хорооны орон тооны гишүүнд нэр дэвшүүлэх асуудлыг 2019 оны 12-р сарын 11-ний өдрийн хуралдаанаар хэлцлээ. Санхүүгийн зохицуулалт хорооны орон тооны гишүүн Дэмбрэл Дашин Баяр Сайхан тус хорооны даргаар томилцогчтой холбогдуулан эдийн засгийн байнгын хорооноос санхүүгийн зохицуулалт хорооны орон тооны гишүүнээр нөхөн томилцуулахаар төдвийн Цэрэн Бадарлалын нэрийг дэвшүүлснэг хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтээ дэмжлээ. Тэ Цэрэн Бадарлал нь 1978 онд төрсөн. 2000 онд Монгол улсын их сургуулийн олон улсын харилцааны дээд сургуулийн гадаад албаны ажилтан, 2002 онд санхүү эдийн засгийн дээд сургуулийн эдийн засагч Нягтлан Бодч мэрэгчлэр тус тус төгссөн бөгөөд 2010 онд Либерти дээд сургуульд төрийн удирдлагын магистр, 2014 онд Австралийн үндэсний их сургуульд бизнесийн удирдлагын магистр хамгаалсан байна. Тэрээр 2001-с 2004 онд гадаад харилцааны яамны төрийн захиргаа удирдлагын газрын мэрэгчлэлтэн, 2004-с 2007 онд Монгол улсаас Япон улсын суугаа элчин сайдын яамд адишээ, 2008-с 2015 онд санхүүгийн зохицуулалт хорооны үнэт цаасны газарт хянан шалгагч, хорооны орон тооны бус зөвлөх, 2014-с 2016 онд Монгол улсаас Япон улсын суугаа элчин сайдын яамд сурталчилгаа олон нийтэд хариуцсан ажилтан, 2016-с 2019 он санхүүгийн зохицуулалт хорооны үнэт цаасны газрын дарга орлогч дарга, 2019 оны 9-р сараас 5-7 төмөр зам хувьцаат компани санхүү хөрөнгө оруулалтын газрын даргаас тус тус ажиллаж иржээ. Цэрэн Бадарлан санхүүгийн зохицуулалт хорооны эрх зүйн байдлын тухай хуулийн 11-р зүйлийн 11.5, 11.6 дахь хэсэг заасан шаардлагыг хангаж байгаа болно. Санхүүгийн зохицуулалт хорооны гишүүнийг нөхөн томилох улсын хурлын тогтоолын төсөл холбогдох материалыг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гүшүүдээ санхүүгийн зохицуулалт хорооны орон тооны гишүүнд нэр дэвшүүлэх асуудлаар эдийн засгийн байнгын хорооноос гаргасан санал дэвгүүлэлтийг хилцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, Ганбатар гишүүнд баярлалаа. Хууль зүйн байнгын хорооны санал дэвгүүлэлтийг улсын хурлын гишүүн батнасан танилцуулна.